За улаан шортстай нь бол шинжигдэх байна. За улаан белитэ нь бол үүрийн цолмон. Үндэсний бие хамгаалалт хурлын тамирчин үүрийн цолмон байгаа. За үүрийн цолмонгийн хувьд бол Монголд л одоо эхний игнээр бичигддэг одоо уран техниктэй тамирчны нэг. За 2012 онд одоо энэ жил нэг 2010 оны авраг цаг холбооны мөнх одыг одоо сунгасан дөрөвдүгээр үедээ хүн цохилтоор буулган авч аврагулж исэн энэ тамирчин байгаа. За мөн Монголын талааны шилдэг тамирчдын холбооноос жил болгон шалгаруулдаг хүнд цохилтын эзэн. За хамгийн уран техниктэй цохилтоор ял байгаж хүн цохилтын эзэн одоо шагналыг авч исэн. За шинэ жагтгийн хувьд бол бокс суурьтай. За тэгээд кик боксын төрөлд одоо орж иж ингэж энэ жингийнхээ аврагтай одоо энэ ан ман үзнэ гэдэг бол бас энэ 19 настай хүүгийн хувьд маш том боломж байгааг одоо илэрхийлж байна. Дээрээс нь үүний цолмо шүтөхэн каратагийн дэлхийн аврагаас мөнгөн медаль авсан. За мөн дэлхийн цомоос алтан медаль буюу аврагын цомыг аваад ирсэн энэ манай улсын шилдэг тамирчдын нэг. За энэ тамирчинт одоо сэтгэл зүй болон бусад бие хүчээр ямар ч дутхааргүйгээр 19 настай шинэ чагтаг залуу сайхан зохицуудыг үзүүлж хой тулж байна. За шинэ чагтагын хувьд бол 2010 онд тэр цахилгаан өдр клубын энэ Бямбардан шинэ чагт хоёр хойлон энэ би төрүүлж ирснийг санаж байна. Захилгаан тээвэр компани нэрэмжт захилгаан өдрөг гэж одоо нээлттэй тэмцэн тэр үед хийжсэн кикбоксын хүүхдийн нээлттэй тэмцэн. За захилгаан тээвэр компани ерөнхий захирал жаргал сайхан ахын санаачлахаар хийжсэн юм байна. За тэр үед энэ хоёр тамирчин бол хоёлаа аврагулж байсан. За одоо бол 19 настай за насан туршид одоо МЖ-ийн одоо МЖ-ийн одоо мэрэгжлийн толооны аврагын төлөө тулдж байгаа. За тэр толгойн хөшгсөн мавшигэри бас их гоё хүчтэй очиж байна. За шинэ жигтгэн үед бол улаан шорттой. За үрийн салбын бол хар шорттой. За үрийн салбын одоо баруун мавшигэри буюу. За гаргаа тэр баруун шүлгийн зүүн шүлгийн шидэд дахиад гитар хөдөөгөр яваад амжилттай болсоор шинэ жигтгэн үед бууж өгөхгүй. За гарын цохилтууд бол үргэлжилсээр байна тийм ээ. Ухтуулаад явуулсаар энэ маш гоё тулааныг үзүүлж байна да. Энэ үрийн техник уур чадрын үед бас англил ондоо байна да. За үүрийн цолмын хувьд бол баруун хөллийн одоо толгойн мавшигэри маш сайн хийдэг. За бас Монголын одоо кикбоксын сайн амьдчдын нэг Буян Батыг бас үндэсний бие хамгаалалт хурлын авраг шалруулалт тэмцээнээр одоо мавшигэри хүн цохилтоор унгааж байсан. За дараа нь мөн Буян Баттай 2010 онд одоо кикбоксер өрсөлдөд одоо бас Буян Батанд буцаагаад үүрийн цолмог одоо хүн цохилтоор буулгаж авч ирсэн юм түүхтэй. За эхний үед үрсэн өгөөтэй аваатад урччихлаа. Хоёр тамирчин аль нь аль хилтгүү их гоёгоо техник үзүүлээд. За шинэ жагтгийн үед хажуу ухтуулсан хажуу цохилтууд бол маш хүчтэй очиж байгаа нь бол үүрийн цолмонд бол хөндөө тосч байгаа. Үүрийн цолмон харин цогт харж байгаа шулуун гар доод гитан хилттэй холбож их гоёгоо өшгөлт хийлээ. За хоёрдугаар үе эхэлсэн. За үүрийн цолмонгийн хувьд бол урдлын баруун хөл гитан буюу шинэ жагтгийн одоо урдлын хөлийн гоён гойны хэсэгт нь бол нилийн сайн 2-3 ч одоо хүчтэй өшгөлт авсан. За одоо сая бол 4-дөө хөшгөлж байна. За мэрэгжлийн тулаанд олон удаа ингэж цохилт хүрж очиад байх юм бол маш одоо хэцүү цохилт орох нь амархан байдаг. За шинэ жигдэх нөгөө тал та өрчлөө. За тал солио дайраад ирсэн. За гарын цохилтууд бол за энэ амарчтай маш хүчтэй очиж байна. Шинэ жигдэхэн үед бол за үүрийн цолмонгийн хувьд бол бас шулуун баруун гар шулуун болоод их гоё очиж байна. Үүрөө л үрсө доогор гитар шитэл хойш урахт нь баруун шулуун чигэр нүгөөд байна. За шинэ жагтхийн хувьд бол одоо тэр хажуугийн цохилтууд маш хүчтэй очиж байгаа учраас үүрийн цолмонд хөндөө тосч байгаа шиг байна. За энэ жилийн кикбоксер тулдж байгаа бас хоёр аврагын хувьд бол аврагуудын хувьд бол бас яг одоо дивжээгэ мэдрээд одоо ямар нэгэн байдлаар арахшаа дивжээндээ тулахгүй байна. За шинэ жагтхийн хувьд бол яг үндсэн суурь нь чөлөө түүх байгаа. Чөлөө түүхээр спортын гараа эхэлчихсэн хөөхдгээд цаашхаа боксын спортоор яваад одоо ингээд кикбоксинг төрөлд аврагын төлөө гараад ирсэн үзэж байна. Тэгэхээр нэг арай нэг бас бүхэн спортоор явжсэн гэснээр нас дүгж 19 настай хот бол хамаагүй бяртаа харагдж байна. Эндээс хүчний байдал бол бас цохилт хүндтэй бяртаа бол байдал харагдж байна.
За үүрийн залмын хувьд бол бас туршлагатай тамирчин үндэсний бие хамгаалалт хурлын авраг юм тамирчин байж байгаа. За энэ жилийн 2012 оны авраг. За энэ тамирчин. За үүрийн залмын хувьд бол урагшаа шахаад л тойроод л яваад байгаа л да. За баруун гэдэм боёо доод төвшөнд. За шинжлэхтэй хоёрт солиод ээлж зөхөд байна. Шулуун цохолтууд хийгээд байна. За яг энэ хитаан зүрсэн хоосон өшгөлсөн тохиол хариу цохолт хийгээд хямдчтай болдог. Зарим тохиол тавьж дундаг. За энэ шулуун цохол. Тэр харж байгаа зөвчин да. За ингээл хүчтэй хажуу цохол хийгээд байгаа. За хамгаалтыг үүрийн цолон болоод сайн тавьж байна. За хамгаалт их сайтай тулдж байгаа. За үүрийн цолон баруун хөл бол маш хүчтэй ажиллаж байгаа. За энэ За яг гаргасан. Гэтэ ингэ зүрсэн тохиолдол баруун дарчвал ихгүй ордог да. Сайн тэгээд. За сайн нэг цохилт. Солоо гараас хаваад байнда туслаа. Цохилт ингэж бие шингэж дуусна гэдэг бол маш ашигтай. Сүр тавьсаа сулруулдаг. За энэ үед төрөл шинж чадхын үед арай илүү цохилтууд гамштай болгоод байна. Үүрийн салбарууд арай нэг удаашчлаа да. Зөвхөн хөл гидан буюу гоёны одоо бүдүүн бүлчин шигээр өшгөлтийн цохилтоо баймжтай болсон. За хоёр дахь үе. Үвгээр өндөрлж байна. За одоо нэг үе үлдсэн. За нэг үе дээр нэг одоо нэг үе дээр гурав дахь сүүлийн үе дээр бол бас хийхэн хүн цохилтод оруулах боломжтой. За 14 онд бас 14 онд бол 2 дугаар үедээ үүрийн цолмон хүн цохилтоор манд хайтынгийн тамирчин буулгаж авч ирсэн. За кикбоксын төрөлт бол ер нь ойрхон тулталтаа байвал одоо ер нь дөрөв чий тулталх тоглол маш их байдаг. За тийм учраас энэ хоёр бол маш ойрлцоо тулталтад байна. Одоо 3 дугаар үе гэсэн. За одоо хин мэдэн шир хойлоо. Хоёр тамирчингийн аль их ялсан их ажилсан ялд байгуулна. За шинэ чагтгийн хувьд бол баруун хөлөө зүүн хөлөө ардалтаа тавьсан байгаа. За баруун талаараа өрсөн байна. За үүрийн цолмогийн хувьд бол одоо доогоор одоо хөл шидсэн байтлаар. За дээгүүр эргэж өрсөн. За. Шинэ жагтхын хувьд бол одоо баруун зүүн гарын зөвхөн ухсраад ирсэн амжилттай болгосоо л байна. Хойд төвчөөр нь өгөөтэй аваатаа сайхан үзчихэн да. За энэ зүүн гарын цогт гаргаад ирсэн ухтуулчлаа. Сая бол оновчлоо боллоо. За дахиад давтаад өгнө. Тэр өндөр хийсэн бол тойроо гарчлаа. За сайн харж байгаад. За энэ гита ихгүй. За баруун гар ухтуулаад зүүн гар хажуугаас нэмээд. За шүдний кап үсрсэн дээ. За сая ихтэй шинэ жагтахын тэр баруун гар хажуугаас ухтуулсан тэр цохол гаргаад ямар оновчтой ирүүлж очив доо. За энэ хашгараа дайраад энэ залуу ухт ирсэн. За өөрийн гэсэн юм тийм характертай залуу. Ямар төвшөнтэй ер нь үсчин гэдэг сэтгэл зүйтэй гарч ирдэг. За энэ бол дүнгийн 10 саа үрийн залмын хувьд бол баруун гитан шидэд яваад байна. За толгойг бол бүрэн хамгаалсан. За тэгээ хөлийн өшгөлтийг л хүргэж явах шиг байна. За энэ тэхгүй баруун гар.
За энэ хоёр стогой зурсан да саяах бол. Сая ингээд чулуу зөвхөт нь ухтуулаад сууж байгаа ухтуулчихад байгаа юм тий. Хамзаа гой зурлаа. За цаг туссан. За энэ бол үзэгчдэг сэргээсэн бас их гоё. Тулаа боллоо. Шүүгчний сандлаар бүх бүлгийн тавьж байгаа шүү. За ингээд гурван шүүгчийн сандлаар Ширэнбэлэг клубын тамирчин